За та community дэлгэснээр яг дотор нь яг ямар хичээлүүд байгаа юм бэ гэдэг талаар би тадад тайлбарлаад өгье. За чинь хуваараа бизнес эрхлэж байгаа эсвэл контент хийж эхлэж байгаа хүмүүс байх юм бол хамгийн эхлээд сошиал медиагаа эхнээс нь сетап хийгээд зөв бүтцээр хөгжүүлэх маш зүгээр байдаг. Тийм учраас би тэрийг эхнээс нь дуустал тайлбарлсан сошиал медиа хөгжүүлэх гол нууцчаар эхнээс нь дуустал гээд хичээл тайлбарлсан байгаа. Тэгэхээр та хэрэг үзэхээр болвол энэ дээр байгаа мэдээлэлтэйгээ танилцаад эхнээс нь үзээд явчихна гэсэн үг. За тэгэхээр сошиал медиатай холбоотой зүйлийг мэдээд авчлаа. За одоо энэний дараа та мэдээж өөрөө контент хийх хэрэгтэй. Тийм учраас гар утсан дээр бичлэг авах хэрэгтэй. Тухайн авсан бичлэгээ янзаас сурах хэрэгтэй. Тийм учраас яг энэний дараа болохоор хамгийн доошоо гүйлгэхээр CapCut ерөнхий сурах хичээлүүд буюу CapCut дээр яаж edit хийх үү гэдэг талаас нь тайлбарлсан байгаа. 29 бичлэг байгаа гэсэн. Тэгэхээр эдгээрийг нэг бүрчлэн үзэх хэрэгтэй. За үүний дараа та CapCut-а үзээд дуусчлаа. За одоо яг яах вэ гэхээр сүүлд болж байгаа хиймэл оюухантай холбоотой хичээлүүд байгаа. Тэр дундаа бизнесээ дүр үүсгэн автоматжуулах эхнээс нь дуустал буюу хиймэл оюуханаар та өөрийн гэсэн нэг дүр үүсгээд өөрөө гарч ирэхгүйгээр тухайн дүрээ та өөрийнхөө бүтээгдэхүүнтэйгээ холбоотой ч юм уу эсвэл өөрийнхөө оронд дүр үүсгэнгуудаа тухайн дүрээ та яриулах ч юм уу яг иймэрхүү байдлаар яаж автоматжуулах вэ гэдэг талаас нь би эхнээс нь дуустал нь тайлбарлсан байгаа. За энийг үзээд дуусчлаа. За одоо яг яах вэ гэхээр одоо бусад нэмэлт одоо бичлэгнүүд болох тухайн бүтээгдэхүүнийхээ зургаа яаж үн төлбөргүйгээр өөрийнхөө хүссэн загвараараа ингэж гоё гаргах вэ? Мөн сүлд болж байгаа сороо 2 буюу хиймэл ууханыг яаж ашиглах вэ? Модуль яаж үүсгэх вэ? Мөн яг хиймэл уухаа ашиглаад та өөрийнхөө яг вебсайтаа яаж хийх вэ гэдэг талаас нь тайлбарлсан хичээлүүд өнөхөдөө байгаа гэсэн үг. Тэгээд энэ дээр мөн цаашаа тайлбарлсан автоматжуулалт гээд нэмэгдээл яваад байна гэсэн үг.